Нэвтрүүлгийн хамтлагийн зохион байгуулагч HCBN. Нэвтрүүлгийн албан ёсны онлайн түгээгч UBS Sigma. 261% дугаартай Odd Z 2 дугаар шатны хашаал оруулалтанд орох гээд бэлдээд байж гин. За тэрнээс хойш ажиглалаа. Их сайн бэлдчих шиг байна ерөөсөө. Бараг энэ ч зүгээр одоо өнгөрүүлж байгаа 20 мөч гэж бол манай Odd Z 70. Тэгэхэд хэдийн хугацаанд бэлдчихэж байгаа вэ? За ер нь бол бэлдэж эхэлсэн хугацаа маань 1 дугаар шатнда тэнцэл ерөөсөө тэр өдөртөө багш дээр очоод тэгээ бэлдэж эхэлсэн. Тэгээд энэ том хүний дууг дуулна гэдэг бол миний хувьд бол маш том тий аз завшаан гэж бодож байна. Ялангуяа тайзан дээр өөрийнхөө дуулж хүмүүс үргэн гэдэг. Тэгээд энэ одоо мундаг хөгжмийн зохиолчийн дууг мэдээж дуулаханд бол маш их бэлтгэл хэрэгтэй. Тэгэхээр бас айгүй хичээж байна. Өөрийнхөө амьдралын түүхэнд нэг нь том алхам хийгээд энэ тэмцээн уралдаанд өөрийгөө сориод орж ирж байгаа чин сэтгэлээсээ бас талархал илэрхийлээ. Сайхан дууллаа. Миний хувьд бол чи 3 дугаар шатндаа тэмцсэн. Баярлалаа. Яг хөөе. Олон газар өнгө алдаж байна. Өнгө алдахыг засчулна уу? Сэтгэлийн хар барааныг засахад хэцүү. Чиний сэтгэлд бол бас их сайхан тийм ариун мандан зүйл их байна. Тэгэд агуу дуу чамааг авралаа. Тэнцээ. Баярлалаа. Тэнцээ. Одцтэй тиймээ тийм. А хуйгаахтай санал нэг байна хана. Тэгэд энэ дуун дээр дуулсанчлан чинийхээ гараас хөтлөөд хүсэл мөрөөдөл рүүгээ хамтдаа нисэе гэдэг ийм сайхан залуу миний төвд гарч ирнэ. Амьдрал бол баялаг, зөвхөн урагшаа хийгээд бай, бүтээгээд бай. Амжилт хүсье. За, маш баярлалаа. За, амжилт. Баярлалаа. За.